Джек, сайн байна уу? Өнөөдөр та бүхэнд энэ зөриулж миний ярих кино бол 2019 онд гарч ирсэн маш хөөрхөн инэдми фантастик хөөгтэн кино байна. Нэрийг нь доор тайлбар хэсэгт оруулчихъя. Ингээ бүгдээрээ киногаа эхлүүлцгээе. Уолтер Хэмих энэ хүү төрсэн цагаасаа л бусдаас өөр байсаар ирсэн юмсанч. Тэр өөртөө байгаа тоглоомнуудыг элдв янзаар янзалж, өөрчилж, хувийн сонирхолтой нийцүүлэн сайжруулдаг байсан байна. Гартаа таарсан болгоноо санаандаа нийцүүлж, би хизээ нэгэн цагт өөрийн бүтээлээрээ энэ дэлхийг өөрчлөх болно гэж ээжтэй өдр болгон ярьдаг байсан байна. Ээж нь ч хүүдээ итгэж, бүх талаар нь чадах чинээгээрээ туслаж дэмждэг байсан ч харамсалтай нь хайртай хүүгийнхээ амжилтанд хүрч байгаа үе хүртэл наслаж чаддаггүй. Ингээд 14 жил өнгөрсөн хэдий ч Уолтер өрдийн ладил нийгэмд байр суурийн хараахан олоогүй хиндэж үнэлэгддэггүй хэвээрэн байна. Дэнс Стерлинг бол тагнуулын төв газрын хамгийн шилдэг ажилтан. Зөвхөн түүхэнд л хинийч биелүүлж чадхааргүй тусгай даалгаврууд ирдэг. Энэ удаагийн ажиллаараа тэр Японы нэгэн гангстрийн гэрт ирсэн байх бөгөөд дотор нь битүү дээрэмчид байсан ч тэднийг юм чинээ тоолгүй нэг нэгээр нь цааш харуул. Ингэж байхдаа Ленс өөрийн гол бай болох Кацу Кимураг дроонуудынхаа ачаар хаан байгааг нь олж мэддэг. Дарган түүн тийшээгээ ганцаараа битгий яв. Тэр бол маш аюултай дээрэмч. Түүнд энэ дэлхий дээрх хамгийн аюултай зэвсэг байгааг санаараа хэмээн ажилтандаа анхаарвал. Энэ зэвсэг нь болохоор хүрээлэн борсныхоо энергиэр ажилтдаг M9 хэмээх хиймэл оюун ухаанд дрон байдаг. Цэнийг энэ нь дуусна гэж огт байдаггүй болохоор Дайсон гэж түүнд нэг л танигдсан болоо. M9 байгаан устган устгатлаа араас нөхөн. Тагнуулын төв газрынхын лабораториосоо энэ актер зэвсгийг алдчихсан болохоор бүхнийг чадагч Ленс түүнийг эргүүлэн авах гэж одоо ажиллаж байна. Ингээд дарган түүнд чи нэмэлт хүч очтол түр хүлээж бай гэж тушаадагч гэсэн болдоггүй борцолоо даргаийнхаа үгийг сонсож байгаа ч юм байхгүй шууд л ороон орсон бүх шиг холбоогоо таслаад цаашаа ган явдаг. Энгэснийхээ дараа манай хүн Кимурагийн байгаа газарт мангар том ханы аквармыгийн дэлблээд орж ирнэ. Өнөөх том биетэ дээрэмчиж энэ бүгдийг хараад үнэхээр их уурлаж Ленс рүү хамаг хүчээр зангилж байгаад гараараа зогтөг боловч манай хүн ганцхан хажуу тийшээ алхаснаа махан бөмбөлгийг нэг зохиод л ухаан алдуулдаг. Өөнийхөө дараа тэр тэнд байсан Кимурагаас дроныг нь худалдаж авч байгаа хүн танд чийч бас бууж өгөө гэж хэлдэг ч өнөөх нь тийч амархан хүн биш байж таар. Төмөр гарныхаа тусламжтайгаар өнөөх ир бор залууг барьж байгаад нүрийг нь сканерддаг. Энэ барилаас манай залуу цахилгаан загасны тусламжтайгаар гарна. Тэгээ тулаанаа цааш үргэлжлүүлэх гэж байтал мянган ширхэг якуза хаанаас жимбэ гараад иртээ. Иймэрхүү зүйлд үргэлж бэлтгэлтэй байдаг Ленс өөртөө итгэлтэйгээр тэднийг бүгдийг нь устгаж чадах гар бөмбөгөн гаргаж ирээд ямар ч хэрэгэлцээгүйгээр шидэж орхиход хүн хорох ёстой байсан. Өнөөх бөмбөгөн гялалцдаг саагаар тесэрч агаард хөөрдөм хөөрхөн муурны дүрс гаргаад ир. Цус талуурчид энэ үзүүлбэрт хэсэг манарч байх зур болдоггүй бор залуу нэрийн хуудас болсон тесрэлтээрээ тэндээс цугтан гардаг. Ингэхдээ бас болоогүй нөгөө төмөр гартай нөхрөөс зүгтээ дроныг салгаж амжинэ. Манай хүний байгуулсан гавьяаны талар хүн болгон өнөөдөр ярьцгааж байна. Биширч хүндэлсэг харцаар бүгдэл манай залууг дагуулан харах боловч үнэх хэрэгтээ түүний дотроо хамгаас их хүсж байгаа зүйл бол гар бөмбөг нэг нор үхтийн тоглоом шургуулсан тэр эрхмийг олох. Хэрэгээ эзнэр Уолтер тодордог. Тэр энд ажилд ороод удаагүй байгаа бөгөөд ердийн гар бөмбөг хийхийн оронд жаахан зөөлрүүлсэн хувилбарыг нь сонгосон байна. Ленс үнийг сонсоод би игээтэй л амь алдчихаагүй. Чамаас бол. Чи үнийг яг одоо болоод надад гар бөмбөг хийх ажилдаа ороо гэж хэлдэг. Уолтер харин хэсэг чимээгүй байж очсноо хүчирхийлэл хэрэглэхийн оронд хиндэж аюулгүй бүтээл ашиглавал хэн ч өөхөхгүй шүү дээ гэж дуурчихна. Ямар хүнтэй таарсноо сая л ойлгосон Ленс үг дуугүй эргэж хараад алхтал Уолтер үнэхээр их сандарч би хүнийг харагдахгүй болгодог шингэн дээр ажиллаж байгаа. Уудахгүй бэлэн болчихно. Тэгвэл тагнуулч нараа хэнийг ч алахгүйгээр ажиллаа хийж чаддаг болон шүдэгэд хэлчихдэг. Хамаг нэрвэ солиотой яранд барсан Ленс лифтнес гарахтаа манаа залууг ажилласан нь халаад буу. Үүний дараа бор залуу олсон олзоо зохих эздэд нь хүлээлгэн өгдөг. Тэгээ саачтын төлөвлөгөөгөө тэдний яриа суужуудал авчирсан цүнх нь хоосон байх нь тэр. Үүнийг харсан Ленс зочирдож болсон явдлыг эргэцүүлээд сууж байтал дотоод хэргийн мөрдөгч Марси манаа залууг хуулгаан хэрэгт буруутгасаар ороод иртдэг. Тэдний гарт нотлох баримт байх бөгөөд бичлэгийн цуг суугаад үзвэл үнэхээр л манаа хүний шоколад бор царай тотоосон тод гарчихсан байна. Тагнуулч үнэхээр их сандарч би биш баг байна. Наадах чинь баг байна штэ гэж хэлдэгс түүнд итгэх нэг ч хүн гарч ирдэггүй. Энгэснэр Марси Ленсийн гарт гав зүүлгээд шорон руу авч явах гэж оролдоно. Гэвч Ленс ийм зүйлд аль хэдийнэ бэлтгэлтэй байсан учраас гар бөмбөг ашиглан тентхийн тогийг даслаад машиндаа суугаад зүгтэж чаддаг. Өвний ардуур жинхэнэ хулгайж бор арьс залуугийн төр төөрчихсэн дээрэм тануулаа хийсээр байна. Ленс дрон худалдаж авсан нөхрийн байрлалыг ганцхан хүн мэдэж байгаа нь Мексикт байгаа бүдүүн Кимура гэдгийг хинээс илүүгээр мэдэж байгаа ч одоо түүн рүү хэрвээ яваад очив
бол өнөөх нь өмнөхөөсөө ч олон цэргүүдээр хамгаалуулж байгаа болохоор манай хүн жаахан хүндрэлтэй санагддаг. Тэгээд дээрэс нь бүр өөртөөхөндө хөөгдж байгаа гэдэг нь нэмэн санснаар баг сэтгэл гутралд орж хүн амьтанд харагддаггүй байсан ч болоосо хэмээн өөр ин ярихгүй бодож эхэлнэ. Энэ хүү бодлон Лэнсэд өдөр тэнэг тэнэг юм яриад байсан сонин залуу гэнэт санагдуулдаг. Энэ үеэр харин нөгөө талд манай залуу яг өнөөх яриад байсан үл үзэгдэх шингэнэ яг амжилттай гарган авч байна. Дуршилт нь амжилттай болсонд Уолтер баярлчихсан гişгэх газраа олохгүй зогсож байтал Лэнс гаднаас тусламж хүссээр ороод ирдэг. Уолтер шууд түнтэй баяраа хуваалцаж эхэлтэл үнэхээр яарч яваа тагнуул залуу түүний гартаан барьсан шингэнийг үгийн зөрүүгүй зайлгалж орхино. Лэнс мэдэх ёстой байсан олон зүйлүүдийн дундаас хамгийн чухал нь үл үзэгдүүлэх шингэн дактааны ДНК-г агуулж байсан баримт байдаг. Хаантран ажиллагч One X байна. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 сая төгрөгийн бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөгч хийсэн түүнийг бонус нь авнаа гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоо. Ингээд 2-2 минутын зайтай бор цолоогийн биеийн байдал маш огцон муудаж эхэлдэг. Ойролцоогоор 10 минут 25 секундын дараа Америкийн хамгийн шилдэг тагнуулч зүгээр л нэг ярддаг тактаа болж хувирна. Уолтер, би чамд харж чадахгүй. Би чамд харж чадахгүй. Би өөрийнхөө бөхсийг чиний нүртэй нэг дор хараад байна. Энд юу болоод байна? Эсэг хугацааны дараа одоо Лэнсийг хинж танд хааргүй болсон болохоор яаж ч нэг талаараа тайван байж болохоор боллоо хэмээн Уолтер дарахыгхан тайвширулна суу. Борайс залуу болж өнгөрсөн явдал сэтгэл хангалуун бус байгаа зогсохгүй хурдхан энүүнийг дарах ерөндөг хийгээд алай хэмээн Уолтерт байхгүй зөвлөд нэгсээр байдаг. 30 минутын дараа ямар ч найдлахгүй болсон гэдгийг ойлгосон Лэнс тагнуулчтад хөөгдөж байгаагаан гинэд санаад машин руугаан тэндээс зүгтхаар яран алхав. Тэгтээ тэр машин даад сууж чаддаггүй. Шуу болохоор мэдээж хаалах жонголож чадахгүй ерөнхийдөө л өрөвдөлтөө амтан болж хувирсан болохоор яаж ч Уолтероос түрдээн тусламж авах хэрэгтэй гэдгийг тэр ойлгоно. Ингээ ярилцаа зогсчээд бол хаанаас ч юм бэ Марси гарч ирснээр манай хэд машиндаа суугаад зүгтхаас өөр аргагүй болдог. Машин дотор Лэнс сүүлнүүдээсээ салахын тулд өвхлийн аюултай зэвсэг хэрэглэх гэж оролдоно. Хүч хэрхийн эсрэг байр суурьтай байдаг Уолтер үүнийг шууд л эсэргүү үзэж хэрцгий тактаг болиулч чаддаг ч дэлгсэн дээр тарж явахдаа манай хүн санамсаргүй байдлаар машиныхаа автомат удирдлагыг салгачихдаг. 100,000 ганц тохиолдох азар амьд үлдсэн манай баатарууд гүнзгий амьсгаа аван тайвширцгаах боловч тэдний тохиолдох адал явдал үүгээр дуусах биш үүгээр дөнгөж эхлэж байна. 24 цагийн дараа Уолтер Лэнс хоёр онгоцон суучсан Кемурагийн араас Мексик рүү нисч байна. Уолтер замдаа ам хураагүй ярьж явах боловч Лэнс ягаад ч юм бэ чимээгүй суугаад байдаг. Ягаад гэвэл ерөндөг хийхэд бас тагнуулын ганц хоёр төхөөрөмж ажилуулхад хүний 13 хэрэг болох болохоор Уолтерыг гарга шидчихмээр байсан ч амаа жимийгээд тэс чадна. Иймэрхүү байдлаар явсаар тэд Кемурагийн буусан зочид бодолд ирсэн байна. Лэнс якуза нарыг харсан даруйдаа л уурсан шууд тулаанд орох гэж дайрдаг ч бор арцалог хинэнч хүн байна гэж тоотдог. Ингээд буудлын ресепшн руу алхаж байтал манай залуугийн тактааны инстикт гэнэт сэржигдэв. Энэ үйл явдлыг хажуу талаас нь тентхий хоёр тактаа харан зогсож ийсэн а Лэнсийг удирдах чараа сонгож түүнээс салгаа байж байна. Бор залуу тэднээс арай гэж мултраад Кемурагийн байгаа өрийг ядах юмгүй олж мэддэг. Тэгээд үлхүүрийг нь баг авчихад явах гэж идэл шинхэн танилуд нь гэнэт гарч ирээд манай залуугийн ажлыг нураачих. Өөний өрдөнд Лэнс хогийн сав руу ачигддаг. Дуус дуус гэж бодчихсон хэвтэж байтал цэргүүд нь нөгөө түлхүүрийг нь гаргаад ирдэг. Цааш та надад та нарын тусламж ямар ч хэрэггүй гэсээр Лэнс Кемурагийн байгаа өрөө рүү ганцаараа явна. Тэр өрөөнд оронготой шууд бүдүүнөтэй ярилцаж эхэлдэг. Өнөөх нь манай хүний хоолыг сонсоод айчихсан яг үнэ хэлэх гэж идэл Лэнсийн калааных нь дахиад л орж ирэн хамаг төлөвлөгөөг нь нурааж орхив. Дүү ятэ шүү. Бүдүүн дээрмчин үүнийг ашиглан тагнуул залууг хороох гэж оролдоход Уолтер гарч ирэн аминд нь ортог. Лэнс робот гартаа залууг олохын тулд Кемураг хатуу ирүүлшүүлтэнд оруулах саналтай байдаг ч Уолтер эсэргүүцснээр тэд түүний зохион бүтээсэн үнэн хэлүүлэгч шингэнийг ашиглахаар болно. Кемура тэр даруйдаа л асуусан бүх асуултанд нь хариулаад робот гартаа нөхрийг Венецт байгаа. Тагнуулч нарын мэдээллийг цуглуулж байгаад нэгийг нь ч үлдээлгүй устгах гэж байгаа талаар хэлдэг. Олон хүний амнаас дээсэн дөрөндөр ирчгээд байгаа учраас Марси болон түүний багийнхан Лэнсийг баривчлах тал дээр илүү төвлөрч гсэн байна. Уолтер найзыгаа дагуулсаар буудлын хөрөнөөс арай гэж зүгтж чаддагс нэг давхар тэднийг хоёр давхарт байгаагаас илүү олон цэргүүд барих гээд хүлээж байдаг. Эцсийн мөчөд найдвар болсон ганц зэвсэг байгаа нь Уолтерийг бүхнийг чадагч үзэг байдаг ч нөгөө тактааны нэг нь хурц ирээд түүнийг нь ичих. Гэсэн ч азар тэр нэг их олдож чаддгүй учраас найзуудынхаа тэндээс гарахд туслах
тусалж чадна. Дараа манай баатар завин дээр сууж Венес явж байгаа Ленсийг хүм болгох анхны өрөндгөө гаргаж авдаг харамсалтай нэдуршилт нь бүтлгүч. Манай хоёр ч хоорондоо маргалдаж байгаад үзэл бодлын жаахан маргаан дээр тулж ирдэг. Волтер болохоор дайснуудыг энгийн аргаар зогсоож болно гэсээр байх бол Ленс нөгөө талд муу санаатнуудтай хатуу аргаар үзэх хэрэгтэй гэд гүрийгээд. Орой болж манай хэч Венес төл тавихад Марси тэнд аль хэдийнээр ч гэсэн Волтерыг хүлээж байх нь дэр. Тэр түүнээс Ленсийг хаана байгааг нь асуугаад хэрвээ хэлвэл шинэ албан тушаал, шинэ лаборатори гэд ерөнхийдөө манай хүний мөрөөдөж явдаг зүйлүүдийг санал болгодог. Уолтер энэ бүхнийг сонсоод зүгээр л би мэдэхгүйгээ хариулчих. Яг энэ үед тэдний байсан байрлах дэлбэрэх бөгөөд нөгөө робот гартаа залуу дахиад л дронуудаар нууц мэдээлэл хулгайлуулж байдаг. M9 харсан болгоно бууддагч манай залуусыг зогсоож чаддаггүй. Тэд хөөцөл цөр байгаад арай гэж мэдээллийг салгаж авч чаддаг ч гэсэн Уолтерыг нөгөө нөхөр олоод ир. Тэгээ шууд л чипэн булааж аваад Уолтерыг хорох гэхэд манай залуу зөрүүлээд талахны үртэс затчихдаг. Өнөөх нь баг инээд нь хүрээ зогсчихсэн чинь тэнд байсан хэдэн 100 тактанууд муу санаатан руу дайрснаар манай залуу зүгтэж чаддаг. Үүний дараа Марсийн нөгөө дээрэмчин дээр хурч ирэн бууж өхий шаардагч тэр дахиад л Ленсийн дүр төвөрч дроныхоо тусламжтайгаар зүгтчихдэг. Марс энэ үеэр түүний робот гарыг олж харан энэ бол Ленс биш юм байна гэдгийг ойлгоно. Тэр манай залуус шумбагч онгоц цор явж Уолтер нөгөө дээрэмчинд байршил тогтоох сүрлүүлээд амьснаа хэлэхэд Ленс үнэхээр их баярлаж шинэ найздаа анх удаагаа талархснаа илэрхийлдэг. Инкснэр манай хоёр тэврэлтгэд Ленс сэтэрхий их баярлсандаа өндөг гаргачих. Уолтер түүний өндгийг харж яснаа Ленсийг хүн болгох өрөндөг хийж чадаад найзыгаа эргүүлээд хүн болгож амьж. Дараа нь тэд нөгөө муу санаатны байгаа арал дээр ирдэг. Тэгээ бүгдээ хамтдаа буух гэдэл Ленс би энэ удаад ганцаараа явна. Та нарыг хэн нэгэн гэмтээгээс их гэж би хүсэхгүй байна гэж хэлээд хамтрагчаа ухаалтуулад буцаагаад явуулчих. Тагнуул залуу гэмт хэрэгтний гэрт ирж нөгөө хайгаад байдаг дроо олдогч аль хэдийн авч явж чадхааргүй болсон байна. Ленс нилээд их хүч хөдөлмөр гаргасны эцэст M9-ийг устгаж чадд. Гэтэл хорон санаа тоож угаач юм байхгүй зогсож ирсэн аа. Би наадхантай ч адилхан 1000 ширхгийг аль хэдийнэ хийчихсэн гэхин тэр. Тэр тэдний тусламжтайгаар тагнуулын төв газрын бүх нууц ажилтнуудыг устгах ч байгаа бөгөөд яг яагаад ийм зүйл хийх болсон талаараа манай тагнуулчид анх удаагаа ярьж өгдөг. Нилээд олон сарын өмнө манай бор залуу маш олон дээрэмчдийг нэг даалгавар биелүүлж байх үеэрээ хороочсон юмсан. Тэгтэл тэнд гайгаар энэ залуугийн найзууд ойр дотны бүх хүмүүс нь эсэн болж таарснаар бүх зүйлийн учир болтго. Дээрэмчдийг шийтгэх маш олон арга байдаг ч тагнуулт залуу хүчирхийллийг сонгосон болохоор хорон санаатч гэсэн өнөөдөр өшөөгөө хүчирхийллээр авахар шийдсэн байна. Ленс хийсэн үйлдэлтэй гэмшиж оронд нь намаг хорог. Эх боловч төмөр гартаа чамаг болон бусдыг чинь би нэг дор хорох болно гэж хэлт. Энэ үеэр тэдний хамгаалтын систем Волтрийг ойртож байгааг илрүүлв. Ленс ч сандарч эхлэхэд төмөр гарт түүний нүүрний хувирлыг харж яснаа. Өшөө авахд яг тохиомжтой хүмүүс байна гэд дронуудаа илгээдэг. Хэдхэн минутын дараа шумбагч онгоц сүнснөөр Ленсэд байсан цорын ганц найз дэлгэцэн дээрээс алга болт. Ленс нулимс туслуулан харамсаа сууж байтал түүний нэстэг найзууд Волтертай цуг гараад ирт. Тэр өөрийнхөө зохион бүтээсэн аюулгүй тэрээр амдүүлсэн талаараа хэлэхэд түүний бодол санааг одоо л ойлгож байгаагаан хэлээ. Цаашдаа бүгдээрээ чиний төлөвлөгөөгөөр ажиллавал ямар байх юм бэ? Түүнд санал болгоно. Тэд өөрсдөө нэмэлт хүч болгож Марсийн багийг дууддаг. Тагнуулчид нийлчихсэн ямар ч хор хохирол учруулгүйгээр M-с дронуудыг саатуулж байх хооронд Уолтер төмөр гартын удирдлагын системийг эвдэх гэж оролдоно. Харин нөгөө 1000 ширхэг дроноч нь тагнуулын төв газрыг чиглээд аажмаар урагшилж байдаг. Манай залуусын хийх гэж байгаа төлөвлөгөөг төмөр гарт мэдсэн болохоор тэднээс сухтах гэж оролдоно. Уолтер ч энэ үед нь түүний хажууд байж даран түүний араас зүгтчихдэг. Энэ үед Ленс ч гэсэн араас нь барьж авч чаддаг боловч эцсийн дүндээ зүгтээ үлдэн. Тэгээ яах вэ гэж бодож сууж итэл Уолтерийн зүгтнээс нөгөө алга болгодог шингэн тактааны өдтө гараад ирдэг. Орон санаатын үеэр удирдлагын системийн нэгэнт алдсанаа ойлгоод Уолтерыг айлахын тулд маш өндөрт гарснаа. Чи хэрвээ миний дронуудыг унтраах юм бол оюулаа эндээс унаж үхэцгэх болно гэж хэлдэг. Үний ард тур нөгөө 1000 дрон хүмүүсийг юу юу гүстэхэд бэлэн болсон байна. Уолтер огтхон ч эргэлзэлгүйгээр нөгөө аюулгүй дээрээ төмөр гартад зүүлгээд өөрийнхөө золиослон дронуудыг идэвхгүй болгодог. Ингээд доош унаж байтал Ленс хаанаас ч юм бэ өөрийнхөө кланыг дагуулж гарч ирээд хамгийн сайн найзыгаа аварч чад. Үүний дараа хорон санаат газар буугаад ирчихсэн сайхан сэтгэл залуугийн саяхан хийсэн үйлдэлийг бодоод сууж байдаг. Олон зуун хүмүүсийн амийг аварсан ч манай баатрууд байгуулгын дотоод журам зөрчсөн хэрэгээр ажилласан халагдана. Гэсэн ч төд удалгүй Уолтерийн бүтээлэг маш ихээр сонирхсон Марси тэднийг нууцаар ажилд авдаг. Энгснэр Уолтер Ленс хоёр дахин дуртай ажиллаан дуртай стилээрээ хийж хэнийг ч гэмтээлгүйгээр энэ дэлхийн шилдэг тагнуулчид болцгоо. Зак энэ түрээд энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк дарж subscribe хийгээрэй. Дараа уулзтлаа. Tur baita.
Би энэ бичиж байгаа коммент болгоныг уншиж хардгий шүү хүмүүсээ. Тэгээд зарим нь бол бас арай л хитрхий коммент бичсэн байна. Тэгээ өнгөрсөн видеонууд дээрээс харахад тэр гаслаа маслаа бол би тиймэрхүү юм бол яриг үлдээ зүгээр хараалын үг айгүй хэрглэж байна аа хүүхдүүдээ. Иймэрхүү бичгээ болооч ээ та нар. Тийм бичснээс баг бичээгүн дээр үү. Дараа нь тэр чинь ингээ хадгалагдаад үлдчихдэг аахгүй. Тэгээ олон жилийн дараа ингээ харангуй бичсэн юм уу харахаар чинь чамдл ингээд надад гэхээсээ илүү чамд ингээ жоохон сонин санаг хөгжилтэй байл та тий. Үзээ таалагдахгүй юм байвал тэгэл өнгөрөхөөл хөгжилтэй юм байвал сайхан хөгжилтөөл тэгэл нөгөө Чарли Чаплины хэлсүүд шүү дээ. Инээгээгүй өдр болгон чиний алдсан өдрүүд ч юу гэд. Тэр шиг амьдрцгаа жоохон эерэг амьдрцгаа хүмүүсээ эерэг.